За, өдрийн мэндийг хүргэе. Монголын хөдөлгөөний холбооны үндсэн дээд лигийн аваргад оруулах тэмцээний хоёр дахь өдрийн тоглолтууд үргэлжлэн явагдаж байна. Өнөөдрийн эрэгтэй багуудын тоглолт Минтонет говь 1 Wolves багуудын тоглолтоор эхэлж байна. Оноо 4-3 анх хоёрын давалт 5-ын булан руу чиглүүлээд давалтаар оноогоо авч байна. Хоёр оноо саллаа Миг Wolves. Мегастарс 3-1-ээр Натур Багсаг өцөн тоглолт өчигдөр болсон. Анх хоёр. За, буцаж ирэх хэрэг бол утгаа явууллаа да анх хоёр. Кишэл араас Пирото хаалгүй явсан, хамгааллаас гараад ирсэн бөмбөгөн дээр шууд 3 араас толгоогоо явууллаа. Та яа яа. Ямар аюултай толгой явчихваа. За, багийн голын Бархас хоёр давалтан дээр гарсан байгаа. Сэндээш нэг дөрөв бөгсөн анх хоёрын довтолгоо шугам явсан. Хай. Бас л аюултай шугам гарлаа шүү. Хаалт Антины богино зайгаар бөмбөг гаргалаа да. Довтолгоо орууллаа. Тун гоё шугам явжээ. Анх Эрдэнэ нэг дөрөв богиновчтой хоёроор Кишэлийн довтолгоо явсан гол яалт өрөн шилжиж чадсангүй. Хаалт нийлэхээс өртөө дундуур нь гаргалаа довтолгооныг. Энэ удаагийн үндсэн дээд лигийн аваргад оролцооны дүрмэнд тусгаж өгсөн байгаа. Моксны хаалт хаалтнаас ирсэн тэр байсангүй. Кишэлийн довтолгоо амжилттай. За, Миг Волвсыг өнгөрсөн жил олон шинжлэх мастер Болтын Түвшинбат дасгалжуулж үндсэн дээд лигийн дүрмэнд хүргэж байлаа. Тоглолт үргэлжлэхгүй гэдгээр энэний ээлжийн тоглолт шийдэн дээ. Нэг дөрөв босоод явлаа. Ороод ирсэн мөнгөн дээр Молор Эрдэнэ хуралд Кишэлийн довтолгоо хурдтай довтолсон Кишэл хоёрын алт харуулжээ дүрмийг. Урд бусад үнэхээр сайн тоглосон шүү. За, довтолгоогүй шалгалаа давуу талаа авч байна. Хоёр ээлжийн тоглолтод давуултын оноо байхгүй байсан хүсэлтийн өрийн давалт. За, өмнөх хоёр дахь ээлжийн тоглолтын дунд үед давуулсан давалт чинь тун сайн давалтууд байсан шүү. Арагш гарангуутаа давуу оноо явуулж байна. Вазиха Моксны давалт довтолгоо давалтаас хоёр оноо авч онооны харьцааг өөрчиллөө. 2 болон 3 дахь ээлжийн тоглолтууд дээр оноо явууллаа давалтан дээрээс. Пирото. Хурлаа. Цэрэнбаатарын уралт. Цэрэг довтолгоонд анх хоёрын уралт. За, осол хоёр гарнууд орж байгаа бөмбөгөн дээр ард Цэдэн шамгаасан анх хоёрын довтолгоо явсан анх хоёр дээр хаалт оровчтой. Довтолгоог болсон. А Кишэл. Сот төлгсөн. За. Вазиха Вазихи Моксны уралт. Тоглолт боллоо.